Lens төрч, condition, тэрх хотодны үндэ. Тэр жилийн тэр нэгэн өвлийн үнтэйг хийна. Тэхийн зогсоол гэдэг тэр эргэлийн өндрийг яана. Хөрөн улсын бүд мохор хүүш нэртэ. Хөрхөд холч, өвлчхөд нүмер хөх бууцтай. Хөрөн улсыг халуун намраар аамын зорилоо. Хүүшийн үйлжинд гурван гэрээр айл өвлчлөө. Өвлжөөг хүрээлсэн уулсын өргөл бүгд өндөр. Өндөр өндрийн дундаас тэхийн зогсоол бүр ч өндөр. Өвлжөөнд буугаад аав хэсэг зуур ан хийлээ. Өвлд бэлдээ дайлууд хэсэг зуур ажил хийлээ. Үнтэй жилийн тэр нэгэн өвлийн дулаах нэг хэлхүү. Өвс цас тэгшхэн ууланд өвлчхийн тухтай гэлхүү. Говийн ууланд жам ёсороо хавар ирлээ. Гол бараадж гурван гэрээрээ нүүх боллоо. Нэг өглөө аав минь намайг гаднаас дуудлаа. Гүнийг нүдний сундаг дуранга гарт минь бариллаа. Тэхийн зогсоол тэр юу байна вэ? Сайн хар. Гэлээ. Тэгж хэлснийхэн жаахан хойно санаа алдлаа. Үзүүр нь гурвалжин, үүлэнд шүргэх оргил харагдлаа. Үүрээ манан өндөрт эргэх бүргэд харагдлаа. Дэрэгдэх оргил нь илээд авахаар ойрхон байлаа. Дээрх тэнгэр нь нүдэнд тархоор үүлгүй байлаа. Тэхийн зогсоол дээр хараагаан тогтоо. Тэр үн дээр нэг амтэн би олдоо гэж ахин хэллээ. Өвлжин харагдаж нүдэн туссан оргил үзэгдлээ. Орой дээр нь иврэн сэрийсэн янгир харагдлаа. Хангайн сайхан амтныг үзээд би баясж харлагтих зогсож байна гэд бараг шахарлаа. Аав минь дуугүй тамхиас сорсоор гертэн орлоо. Айлын хүмүүс янгрийн саргаар манай цуглалаа. Цайгаа чуухгүй аав минь тэгээд хэсэг суулаа. Цаанаа л гунигтай хоолой засаад ингэж ирлээ. Мөнгөн өрөөт уусын хишхийг их хүртлээ. Мөнхийн зогсоолдо зогссон янгрийг анх үзлээ. Яман усан нөднөн байсан тех мөн бэ. Яа харахгүй зогсоолдоо зогссон тех мөн бэ. Төрсний эцэст үхнэ гэдэг амтны ясоо. Төрсөн нутгаан орхино гэдэг амргүй даваа. Янгир хөтлөхөрөн иврээн даха болдог юм гинлээ. Янгирийн сүргэн гүйцэж чадха байдаг юм гинлээ. Ихэс төрсөн ууландаа эргэж ирдэг юм гинлээ. Ихэс унсан газраан олж хөвтдөг юм гинлээ. Насныхаа эцэст өргөлөөд мацаж гардаг юм гинлээ. Нартад түүнийг нь тэхийн зогсоол гэж нэрлдэг юм гинлээ. Өндөр өргөл дээр олон хоног зогсдог юм гинлээ. Өнгөрүүлсэн амьдралаа эргэж нэг хардаг юм гинлээ. Өндөр өргөлөөс иврэн дийлээд хальдаг юм гинлээ. Өнгөт орчлонд нэгэн тэгээд дутдаг юм гинлээ. Аавын ярэг хүн бүхэн дуугүй чагналаа. Айлын эмээ янгрийг өрөвдөж нөлмс санаглаа. Тэрнээс хойш аав минь нэг л зөвүүртэй боллоо. Тэр үйлжөөнөөс хэсэгтэй нэг л нүүхээ байлаа. Гурван гэрийн хоньны ээлж дороо эргэн. Гурван хоногт манай ээлж эргээд ирнэ. Өндөр өргөл дээр хоноон бүү бэлчээ гэж аав минь захин. Өглөө болгон л гаднаа сууж оргил дуранд нь хүүшийн үйлжөө чандамлж болсон гурван айл, хүмүүсийн харааг өөртөө татсан гурвалжин оргил, цинхэр тэнгэрт иврэн сэрийсэн харлаг тих, чанх дээр нь өдөржин иргсэн хөрөн бүргэд. Ийм л зураг олон хоногоор аавд минь үзэгдлээ. Энэ л зураг олон хоногоор өвлжөөнд суулаа. Нэг өдөр ориглыг дурандаад аав гаднаас орж ирлээ. Гүнийг харахнаа баяртай мшигэд цайгаа уудсуулаа. Яг л ёсоороо хальж дээ хөрхий.
гэж аав минь хэллээ. Яамай та яамай хөөх юм гэж ичи өрөвдлөө. Маргааш өглөө нь гурван герман эрт ачааллаж манарсан бууцнаас хүм малмын зэрэг хөдөллөө. Тэхийн зогсоол ориглыг аав минь гэргэж харснаа. Төрсөн нутаг минь гэж эцэг минь нэг өөртөө хэллээ. Тэр жилийн тэр нэгэн өвлийн уртыг яана, тэхийн зогсоол гэдэг тэр ориглын өндрийг яана. Ним гараг бүрийн 19 цаг 30 минутаас UBS телевизээр.